Дөрвөн уул тийшээ хаяад хэлсэн Улаанбаатар хотод 1.7 сая хүн амьдран сууж байна. Дэлхийн жишгээр 1 саяас дээш хүн амтай хотыг том хот гэж үздэг тул Улаанбаатар хот дэлхийн том хотын жагсаалтад багтана. Том хотод юм бүхэн бий. Хөгжил дэвшил, инновацч бий. Тулгарсан бэрхшээл, тулгамдсан асуудал мөн төдий хэмжээгээр байна. Нүүр тулж ирсэн олон асуудлын нэг нь хог. Улаанбаатарчууд жилдээ 1.5 сая тонн хог гаргадаг. Энэ нь манай улсын нэг жилд хаягдаж байгаа нийт хогны 70 орчим хувь гэсэн үг юм. Дээрх 1.5 сая тонн хог хаягдлын 60%-ийг үнс, 15%-ийг хуванцар, 25%-ийг хүнс, 10 орчим хувийг цаас, үлдсэн хувь нь шил, металл зэрэг эзэлдэг байна. Хог хаягдал нь агаар, ус, хөрсөөр дамжиж бидний амьдралд нөлөөллөө үзүүлдэг. Тэр хэрээр нийгмийн халдварт өвчин, хорт хавдар зэрэг олон төрлийн өвчний шалтгаан болсоор байна. Органик хог ялзарч метан, хүхрийн хий, азотын давхар эсэл ялгаруулдаг. Энэ нь хүний амьсгалын замд шууд нөлөөлж амьсгал давчдах, бактери, уушгины өвчлөлийг үүсгэдэг болохыг мэргэжлийн байгууллагаас мэдээлдэг. Хог гэдэг нь зөвхөн өмхий самхаа үнэр бус химийн бодисын агуулга гэж хэлж болно. Хогийн цэгээс ялгардаг PFAS буюу олон төрлийн химийн нэгдлүүд болох ус, тос, бохирдол тэсвэртэй байгальд удаан задардаг химийн хорт бодис юм. Энэ нь хавдар, үргүйдэл, дааврын өөрчлөлт, дархлааны системд нөлөөлөх аюултай. Хог хаягдал хүний биед ямар сөрөг нөлөө үзүүлдгийг та мэдв үү? Мэдээж тэгэл ойлгомжтой хог хаягдал бол тэгэл асар их юу шүү дээ. Одоо байгаль орчинд бол бүр илүү хор нөлдөн шүү дээ. Тэг ялгар уутаа мод чинь тэгэл бараг 500 жил мэл болдог гэж 10 жил хугацааны тиймэрхүү юмнууд үзчихлээ шүү дээ тий. Хогоо хаяхдаа ангилж хайдаг уу? Ангилж уу хаядаг. Би хаялаа гэхэд цааш очиод хаягдахгүй шүү дээ. Гэтэ яг нэг яахгүй. Нэглэхгүй. Ангилж хаяхад нөгөө нэг нийлүүлээд очиж явчихдаг гэж боддог. Тий шүү дээ. Ер нь тэгж байгаа шүү дээ. Дахин боловсруулалтанд бол нэмэртэй л дээ. Тийм хог хаягдлыг багасгах тал дээр бол илүү их нөлөөтэй л дээ. Хог хаягдал ер нь эргээд бидний эрүүл мэндэд ямар сөрөг нөлөө үзүүлдгийг та мэдв үү? Юу гэж бодож байна? Одоо зөвл хорт хавдар юм уу? Хог хаягдал багасгаж одоо эрүүл цэвэрхэн орчинд амьдрахад ард иргэдийн зүгээс ер нь ямар арга хэмжээ авбал зүгээр гэж та бодож байна? Хогоо зүгээр ангилаад тэгээд хайжуул зүгээр юм шиг санагдаж байна. Тэгэл хувьдаа л хог хаяхгүй байвал одоо жишээ нь тамхиад ачаал тамхины шиг хаяхгүй байх жишээ нь шүү дээ. Ангилж хайдаг хогийн савнууд ер нь хангалттай хүртээмжтэй байдаг уу? Байдгүй шүү дээ. Ховор байдаг шүү дээ. Бид нүүдэлчин ахуй соёлтой үндэстэн. Нүүдэлчдэд байсан хамгийн нандин заншил бол байгальд огт ул мөр үлдээлгүй амьдарч ирсэн явдал юм. Газар дэлхийг малын хөл, гэрийн бүрээр тамгалахаас өөрөөр шарах сорив үлдээж байсангүй. Урсгал усанд бузар оруулдаггүй, цус сүү үзүүлдэггүй, бохир буртгаа гол горхины эхэнд угаадаггүй уламжилттай. Энэ хэрээрээ ус тунгалаг байж, хөрс шороо, өвс ургамал, хүм мал эрүүл байх үндэс бий болдог. Гэтэл эдүгэ нийслэл хотын хувьд хөрсний бохирдол аюулын харанга дэлдээд удаж байна. 680 мянган нүхэн жорлон, нүүрсний үнс, хоол хүнсний ялзарсан хаягдал, химийн хортой бүтээгдэхүүн, хуванцар нийлэг материалаар өдөр тутам хордож байна. Хор шингээсэн хортой шүүрэл хөрс усанд нэвчэж унтны усыг бохирдуулсаар. Тэгэхээр ерөөсөө энэ хөрсний ус, усны энэ дэлхийн ертөнцийн дээр үүж байгаа усны үндсэн үүрэг нь тэр газрын хөрсийг тэр чигээр нь цэвэрлээд явж гинэ л гэсэн. Хөрсний бохирдол гээд илрээд эхлэх юм бол нөгөө ус маань байдгаараа цэвэрлээд дийлэхгүй болжээ гэсэн. Энэ дээр хамгийн их ойлгомжтой сонгодог жишээ бол нүхэн жорлон. Улаанбаатар хот жорлонгоо шалтгаалаад хоёр янзын бохирдол үүсээд байна. Нэг нь төв цэвэрлэх боломжоос гарч байгаа бохир ус цэвэрлж чадахгүй байна. Нөгөөх нь болохоор Улаанбаатар хот байж байгаа 680 мянган нүхэн жорлон. Бид нэг аимшигтай тоо авсан. Тэрийг хүмүүст хэлхээсээ санаа зовоод байдаг. Тэр нь юу вэ гэхээр сонгины гүүрний орчин бид нар дээж авсан. Тэгээд дээж авахад
гидсний саханцар нингийн бохирдол асар өндөр байсан. Мэдээж ойлгомжтой. За тэн дээр бол хинч тэгнэ. Гэтэл арслантай гүүрний дороос авсан дээжээс илэрсэн гидсний саханцар нингийн хэмжээ сонгины гүртэй ойролцоо болсон байна. Нөгөө хүүхдүүд маань өвдөд байгаа шалтгаан ерөөсөө л энэ. Хүүхдүүд маань эмнэлэгт багтахгүй байна. Тэр одоо юу гэдэг шин халдвар төвчин гараад байна, улаан бурхан гараад байна энэ гэдгийн задал. Ердөө л хүний хамгийн анхдагч хэрэгцээ болсон ус, уудаг ус. За уудгумаа гэхэд нөгөө амьсгалдаг агаар чинь тэр чигээр усны чигшэлтэй учраас энүүгээр явж байгаа бохирдлууд гарч ирж байна л гэсэн. Хавар борлон намрын улиралд нийтдээ 70 гаруй цагаас дээж аваад 9 дүүрийнхаа хөрсний хүртлийн төвшин гүнлээд явж байна. За тус таталталт судалгааны дүнгээр болохоор нийслэлийн Баянгол, Багангай, Сонгон нархан, Баянзүрх дүүргүүдэд ерөнхийдөө хөрсний хүртлийн төвшин өндөр байгаа нь ажиглагдсан байгаа. За бидний сайн мэддэгчлэнгээр те Баянзүрх болон Сонгон нархан дүүргүүд манд болохоор гэр хорооллын суурьшлийн бүс илүү нэгтарсан байдаг. Үүнээс үүдэлтэйгээр болохоор нөхөн журлангаас үүдэлтэй нингийн бохирдлоор бохирдсан байх магадлал нь илүү байж байдаг. За дээрээс нь ил задгай хайсан хог хаягдал ахын угааз байна. Мөн уран талааны цаг ирэхээр хүүхдүүд ерөөхдөө гадаа хвчлэн тоглолдог шүү. Тэгэхээр хүүхдүүд ерөөхдөө дан байдлаар хөрстэй ер нь бол харьцдаг. За энэ бохирдсан хөрстэй харьцаж байгаа тохиолдолд хүүхдүүд маань халдварт шаар цусан суулгаад зэрэг хөвчлөлөөр хөвчлөх эрсдэл нь уран дулааны эвлэрэл төр илүү нэмэгдэж байна гэсэн юм танил судалгааны үр дүнгууд гарсан байгаа. Тэгэхээр ундны ус гэдгийг бид нар хоёр ангилж үзэж болж байгаа. Нэгдүгээрт нь бид бол төвийн шугамыг нэрлэлсэн байдаг. Ус сугийн удирдах газраас өгдөг шугам. За энэ шугамын ундны ус бол найдвартай. Яагаад гэхээр өглөө болгон ундны усны стандарт нийцэж ийн үгүй гэдгийг лабораториор шинжилээд тэгээ болж ивэл усаа нийлүүлдэг ийм байдал. Гэтэл манайхан өөрсдөө худаг гаргацсан. Эсвэл зайсан хаана байдیں۔ Нүх тентэр дээр төвийн шугамд холбогдоогүй газрууд худгуудаараа явж байгаа. Энэ худгууд бол найдваргүй. Ялангуяа зайсан юм уу нөхдийн орчимд энэ юу маань худаг гэд гаргацсан ус маань ан цавын ус байдаг. Тэгэхээр ан цавын ус гэдэг маань ганц бороо ороход ганц бохирдол орж ирэхэд маш амархан бохирдно, маш амархан цэвэршнэ гэсэн. Ингээд хизээж бохирдох аюултай байна л гэсэн. Нөгөө зайсангийн ундны уснаас гидсний савцааны илэрнэ гэдэг нь энэ. Нөхөн жорлон байхгүй хахад энэ яхаар илэрдийн гэж яриад байдаг. Гэтэл тэрүүгээр дүүрэн юу бохирын шугамууд. Сая нэг бохирын шугамыг харсан тэр нь юу вэ гэхээр газар доор ухаат хийцэн гэтэл дээдлэлт нь зогсоолт хийснээс болоод ингээд шамшийцэн. Тэгэхээр чин тэр дундуур явж байгаа бүх зүйлүүд хоолооноос гарч ийн гэсэн үг. Гараад нөгөө ан цавын усанд нөлөөлж байна. Тэгээд тэр усаа бид нар ууж ийн л гэсэн. Тухайн бохирдсан бүс нутаг орчимд ногоон байгууламжийг маш ихээр барьж байгуулах нь хөрсний бохирдлыг бууруулахад томхон алхмууд энийг болно гэж бодож байна. Өчүүхэн жижигхэн хогноос асар том агуу том хог хүртэл энэ болгон маань ерөөсөө бидний төдийгүй бидний үр хүүхдийн амь насыг аюулд учруулж магадгүй эрүүл мэндийг нь муудахж амьдрах наснаас нь хоногоор секундээр хулгай хийж гинэ л гэж ойлгоо. Тэгэхээр өнөөдрийн таны тарьж байгаа нэг хог ирээдүйн үр хүүхдийн чинь амьдралаас 1 минутыг улгаалж ийн гэж ойлгож байна. За ард иргэд маань ерөөхдөө хог аягдлыг их үүсвэртээр нь ангилаад дээрээс нь ерөөхдөө Монгол улсад маань ерөөхдөө хог аягдлыг бууруулахад дахин босруулах менежмент, дахин босруулах үйлдвэрүүд нэг хэрэгцээтэй байгаа. Яагаад вэ гэхээр ерөөхдөө хөрсний бохирдлын өсөж байгаа томоохон их усруудын нэг нь бол хог хаягдал байж байна. Усыг хамгаалах үндсэн аргуудын нэг бол дахин ашиглалт. Хэдий ч нэ олон удаа усыг дахин ашиглана. Жишээлбэл өөрийнхөө хүүхдийн уудаг усыг бид нар жорлонтой хийсээр суух уу? Өөрийнхөө хийдэг ус хүүхдийн уудаг усаар
машин угаасаар суух уу. Тэгэхээр усыг дахин ашиглах нь өөрөө ус хэмнэх хамгийн том арга. Яг энэ үнэтэй адилхан хог хаягдлыг багасгах үндсэн арга бол тэр хуванцар идэл болон бусад боломжит бүх зүйлийг дахин ашиглах. Мэдээж яг тэр зориултаараа биш юм а гэхэд дараагийн өөр зориултаар дахин ашиглаж чадхал юм бол хог хаягдлаач багасгах нь усны бохирдлыгч багасгах нь ирээдүйн үр хүүхдүүдэд уух усыг цэврээр нь үлдээнэ гэсэн. Хогийг дахин боловсруулж эдийн засгийн эргэлтэнд оруулах тухай, хог бол мөнгө болгохын тулд хогийн менежментийг хэрэгжүүлж байгаа тухай бид өнгөрсөн хугацаанд олонтой сонссон. Харамсалтай нь үр дүнд хүрсэн нь төдийлөн олон биш. Хог дахин боловсруулах үйлдвэр 70 орчим байдаг ч бодиттой үр дүнтэй үйл ажиллагаа явуулах боломж нөхцөл дутмаг байдаг. Манай холбооны зорилго бол Монгол улсын хөгжлийн бодлоготой хог эдлийн асуудлыг нэгт уялдуулах, тэр нь одоо дахин үйлдвэрт шинэ техник, технологи, инновацийг түгээн дэлгэрүүлэх, гуравдугаарт иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрахад нь дэмжлэг үзүүлэх гэсэн юм гурван үндсэн зорилго хүрээнд явж байна. Манай холбоонд нийтдээ одоо 70 гаруй үйлдвэрүүд энэ 70 гаруй үйлдвэрт 3500 байнгын ажлын байр байна. Эднэрийн одоо үйлдвэрлэлийг явуулах, түүхийг зарангах гэж нийтдээ улсын хэмжээнд 20 гаруй мянган хүн энэ ажиллагаанд оролцоод хог эдлийн салбарын төлөө явж байна. Ямар бүтээгдэхүүн? Ер нь яг хамгийн одоо олон 70 гаруй үйлдвэрүүдээс хамгийн олон тооцох нэгдүгээр хуванцрын үйлдвэрүүд байна. Хуванцрын үндсэн 7 төрлийн одоо эхний 4 төрлийн манайх дахин босруулж байна. 5 дахь төрлийн нь дахин ашиглаж байна. 6 дахь төрлийн одоогоор хийж чадахгүй байгаа. Статистик судалгаагаар нийслэлчүүд хог хаягдлынхаа 25 орчим хувийг дахин боловсруулж байна гэсэн үзүүлэлт гарчээ. Улаанбаатарчууд өдөрт 1000 орчим тонн хатуу хог хаягдал гаргадаг, жилдээ 344 мянган тонн хог дахин боловсруулдаг. Үйлдвэрүүд хатуу хог хаягдлыг боловсруулах нь илүү үр дүнтэй, илүү сайн бүтээгдэхүүн болгох боломжтой гэж үздэг бөгөөд хуванцрыг дахин боловсруулалтанда илүү их ашиглаж байна. Энэ удаад төмөр, хуванцар, хаягдал цонхыг ашиглан хуванцар усны хоолой үйлдвэрлэдэг Метропласт компанийг онцоллоо. Энэ бол давхир байгаа. Цонхны үйлдвэрүүдээс одоо юу гэдгийг цонх хийх явцад шүү илүүдэл гарсан бүтээгдэхүүнүүдийг бид дахин боловсруулж одоо ингэж хийдэг. Жилдээ нэг ойролцоогоор 300 тонн орчим ийм давхирыг ашигладаг. Үндсэн ярих юм бол 3 бүтээгдэхүүн болчиход байгаа. Тэгэхээр тэр дотор нь одоо юу гэдгийг хэрэглэнээс нь хамаараад, диаметрээс нь хамаараад ингээд ярих юм бол энэ чинь одоо ус зайлуулах хоолой, цэвэр усны хоолой, дээрээс нь усны усчлтын системийн хоолой, цонхны бэлтгэхэд л одоо бүх төрлийн одоо цонхны дагалдах хэрэгслүүд гэдэг бас ингэж хамтран ингэж хэрэглэгчтэй олгож байгаа тий. Хогоо баялаг болгож байгаа нь маш сайшаалтай, сайхан санагдаж байна. Тэгэхээр ер нь танай компанийн хувьд дотоодын хэрэглээний нийт хэдэн хувийг хангаж чаддаг вэ жилдээ? За яг хөө бидний тооцоолсноор бол ингээ ойролцоогоор 20 орчим хүн болох уу гэж харагдаж байгаа. Одоо нийт одоо хоолойн системүүдийн 80% нь хуванцар болчиход байна дэлхийдээ. Тий. Тэгэхээр энэ бол шууд зөв хандлага, маш зөв ойлголцол. Тэгж ярих юм бол одоо хуванцар хоолойг бид нар илүү төлхөө ашиглах нь зөв байгаа маа. 100 жил одоо ямар ч юугаар ашиглаж болно гэсэн. За одоо энэ манай хуванцар хоолой гэдэг шогмууд байна. Цааталт нь одоо хуванцар бэлдэц гэдэг шогмууд байна. Тэгэхээр энэ дээр яадаг бол одоо бид нар тухайн Монголын цаг агаарын нөхцөлд тааруулсан холцыг хийгээд тэгээд шууд ингээд үйлдвэрдээ ингээд процесс явж байгаа. Хуванцар хоолойны хувьд бол одоо цэвэр усынхаа хуванцар хоолойг заавал анхдагч бүтээгдэхүүнээр хийж байгаа. Анхдагч бүтээгдэхүүн. Тэр нь юу гэсэн үг бол одоо гэсдөө бидний цэвэр ус ашигладаг болохоор ч энэ чинь заавал одоо юу гэдэг эрүүл ах уу өвдөс те хүнсний зориултаа гэдэг утгаараа бид нар шийдэж анхдагч бүтээгдэхүүнээр хийдэг. Бүтээгдэхүүнийг одоо дахин боловсруулахын тулд бид нар одоо шүү ингээд хаягдал те босод одоо юу гэдэг тэр юмнуудаас ингэ салгаж авч байгаа. Салгаж аваад тэгээд дахин бутлаад бүтээгдэхүүндээ тодорхой хэмжээгээр ингэж хольж ингэж бүтээгдэхүүнээ үйлдвэрлэж байгаа юм байна. Тэгэхээр энийг ингээд ямар өрсөлдөөр та тэр компаниас бодлож авах уу? Бодлож авна. Тий, одоо
Манайх болохоор энэ бохирдлын хэмжээнээс нь хамаарал нэг ойролцоогоор 700-аас 500-аас 700 төгрөгийн хооронд ингэж худалдаж авдаг. Килограмын. Тий. Хэд хэдэн процесс явна. Чи одоо цэвэрлж जैन. Цэвэрсний дараа угаасны дараа бутлын дараа тэрэм ийм дамжлаг баатдаг гэдэг байна. Хоёр дахь түүхийн эдэг буюу одоо юу гэдэг давхрыг бид нар ашигласнараа нэгдүгээр бол яг бид нар өөрсдөө одоо шүү ажлын бай бий болжээ. Байгаль дэлхийдээ бас ингэж те зөвийг одоо хөвшүүлж одоо ойлгуулж байна. $2010 оноос хойш бол тээвэр логистик баглаа бодол газар тариалангийн чиглэлийн үндэсний болон аж ахуйн зорилготой ер нь хальсыг үүдрлж байна. За хальсгийн хүмүүс төдийлэн сайн ойлгодгоо. Энэ нь болохоор нийлэг төрлийн ер нь сабаглаа бодлын шийдэл гэсэн үг. За тэгээд үүнээсээ гарсан гологдол одоо энэ үйлдвэрлэлийн шугамын явцад бол олон төрлийн гологдол хаягдл гардаг шүү дээ. За үүнийг ер нь бол байгаль орчинд хог хаягдл болохгүй тулд бол анх бол энийг дахин боловсруулах ёстой байна гэсэн зорилтын үндсэн дээр бол дахин боловсруулах үйлдвэрлэлийг бол жижиг хэмжээгээр бол хүчин чадлыг бол бага хэмжээнд явуулж ирсэн. За тэгээ энэ нь сүүлдээ үйлдвэрлэлийн хэмжээ цар хүрээ өргөж хэрээр бол за ер нь зөвхөн өөрийн гэлтгөө бусдын гаргаж байгаа дээрээс нь импортоор орж иж байгаа сабаглаа бодлыг ер нь байгальд хог хаягдл болохоос өмнө цуглуулаад дахин боловсруулах ёстой байна. За дахин боловсруулалтын дээр бол хамгийн ихээр оролцдог зүйл бол ус байдаг. Усны хэрэглээ. За тэгээ энэ усыг чи ерөөсөө гүний усыг ашиглах боломжгүй. Тэгэнгүүт бид нар бол одоо энэ Апо компанитай хамтраад ер нь бол Апо компани цэвэршүүлсэн саар тусаар дүүргэлтэй гээд тэгээд өөрсдөө бас мөн ялгаагүй эндээ 47.5 м3 усыг сарын турш цэвэршүүлэх зорилттой саар тус цэвэршүүлэх байгууламжийг үүдрийнхээ объектд суйрлуулсан гэсэн үг. За тэгээ ингэж цэвэршүүлснээр бол одоо усны хэрэглээгээ бол багасгах чадчих. Ард иргэд хогоо ялгаж одоо өгч байгаа шүү дээ тий. Тэр нь хэрэг хангалттай сайн байдаг вэ? Бидний яг гар дээр ирж байгаа юу бол үнэхээр хангалтгүй байдаг. За энийг бол дахир авах цэгүүд Улаанбаатар хотын хэмжээнд байгаа 4 том хаягдлын одоо цэгүүд Нарангийн ингэр тий Морингийн даваа, Цагаан даваа, Улаан чулууч гэх юм уу. Энэ дэр бол энэ төрлийн гялгарыг тусад нь ангилаад энийг хог биш юм байна гэдэг ойлголтыг авсан олон иргэд байдаг. За эдгээр маань бол энэ дээрээс авч түүж авчираад энэ дээр өөрсдөө бас тэндээ багахан хэмжээний ялгалт хийгээд хооронд нь сортлоо тэгээ энэ тушаадаг. Тушаахтаа бол эн чинь бол өртөг шингээгээд тэгээ дээрэс нь энд ирж ирсний дараа бид нар яг өөрсдийн хэрэгцээ шаардлагын стандарт тааруулаад ялгахаар чинь дахин зардал нэмэн өртөг аягүй шингэдэг л дээ. Тэгээ зах зээл дээр гаргаж байгаа одоо бидний олох ашиг гэдэг бол баг ойлголт байхгүй. Энийг бол бид нар нийгмийн хариуцлага хүрээнд хийж байгаа хамгийн одоо том ажил гэж үздэг. Энэ нь бол импортыг орлох бүтээгдэхүүнийг бид нар үйлдвэрлэж гин, дотоодын зах зээлээ дэмжиж гин, ингээ олон талын одоо кластерын зарчим гэж сүүлийн үед их ярьдаг болсон байна шүү дээ. Нэг нэгний харилцан дэмждэг. Энэ зарчим руу бид нар бол хангалттай шилжиж чадж байна л гэж өөрсдөө ойлгодог. Болж устгалаач, шатааж, хаялаач хог алга болохгүй. Хөрсөн чингэж, агаарт дэгдэж, эцэст нь бидний амьсгалж буй агаар, ууж буй ус, идэж буй хоол хүнсэнд шингэдэг. Хогнаас салах олон арга туршлага улс орнуудад хэрэгждэг. Тухайлбал хогийг дахин боловсруулж эцсийн бүтээгдэхүүн болгох, хогийг эрчим хүч болгон хувиргах зэргээр эдийн засгийн эргэлтэнд оруулах бүрэн боломжтой. Өндөр хөгжилтэй улс орнууд өөрсдийн тарьсан хогны 95%-ийг дахин боловсруулдаг байна. Харин бид 25 биш хэрхэн 95 руу шилжих вэ гэдэг тооцоо судалгаа төлөвлөлтөө хийж системтэйгээр хогны асуудлаа шийдэхгүй бол орчны аюулгүй байдал, эрүүл мэндийн тулгамдсан асуудал байсаар л байх болно. Таны гудамжинд хайсан нэг ширхэг янжуур 100 литр усыг бохирдуулдаг. Орон сууцнд амьдардаг бол өдөрт 300 г хог, гэр сууцанд амьдардаг бол өдөрт 1 кг хог гаргадаг гэдгээ эргэн та мэдэх үү?
Гэрээсээ гаргаад л хаячхуул боллоо гэдэг сэтгхүүгээсээ салж энэ хог надад эргээд яаж нөлөөлөх вэ гэдгийг судалж үзэхэд илүүдэхгүй биз. Дэлхийн жишг рүү дөхөхийн тулд боловсруулах үйлдвэрүүдийн төрөл, тоог нэмэгдүүлж түүхийн эдийн үйлдвэрлэлийг дотооддоос хангадаг болох шаардлагатай. Мөн нэг удаагийн хэрэглээ буюу сав баглаа боодлын менежментийг зүй зохистой хэрэгжүүлэх, хог хаягдлаа ангилан ялгаж сурах, өдөр тутмын амьдралын дадал хэвшлээ зөв болгох, ухамсар соёлоо нэмэгдүүлэх ёстой гэдгээ огоорох учиргүй.